Монголын залуучуудын холбоо үзүүлж байна. Их хурлын төлөөлөгчдөө залуусаа найз нараа хүндэт зочдоо эрхэм иргэдээ та бүхэндээ Монголын залуучдын холбооны 5 дугаар их хурлын босго өндөр эндрээс энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Сайхан хавцгааж байна уу? Монголын залуучдын байгууллагын их хурлыг хуралдахыг олон залуус хүлээж байсан. Тийм хүсэл саналж ихээр ирсэн. Хүлээсээр найдсаар заримийнх нь залуу нас дуссан. Их хурлаа хуралдуулж холбооны ажлыг ярих гэхээс илүүтэй Монгол улсын хөгжил, залуусын оролцооны тухай ямар ирээдүйг бүтээж залуудаа хэрхэн сайхан амьдрах тухай ярилцахыг залуус туссан нь дамжиггүй. Энэ их хурал нь өмнөх их хурлаас хойш бүхэл бүтэн 12 амтнаар нэрлсэн бүх жилүүдийг өнгөрөөсөн эцэст Монгол улсын нийгэм эдийн засгийн шилжилтийн үе дуусч шинэ үе эхлэж буй эгзэгтэй ер улсын цагт болж байгаа гэдгээрээ ихээхэн хариуцлагатай онцгой чухал ач холбогдолтой билээ. 5 дугаар их хурлаар бид Монголын залуучдын холбооны үндсэн дүрм, Монгол улсын төрөөс залуучдын талаар баримтлах бодлогын төсөл, Монгол залуу хүн хөтөлбөр, байгууллагынхаа ойрын болон дунд хугацааны бодлого, үзэл баримтлал, үйл ажиллагааны ерөнхий чиглэл зэрэг олон чухал бичиг баримт нэн шаардлагатай тогтоолуудыг бэлдсэн баталж байна. Одоо харин улс төр, нийгмийн тулгымцсан асуудлууд мөн энэ бүгдийг зөв засахын тулд бид ямар онол арга зүйг үндэс болгож өөрсдийн алдсан, мартсан, гажуудуулсан алтан үнэний тухай та бүхэнд хэлцүүлэхээр дэлгэж байна. Нэгдүгээр хэсэг өнөөдрөө барагсад Монгол орны уналт сэргэлт үндэсний эрх чөлөөний хөдөлгөөний түүхэнд 20 дугаар зуун онцгой байр суурь эзэлдэг. 20 дугаар зууны 20-ад оны үе гэхэд Монголын хүн ам хагас сая хүртэл буурч эрдэм боловсролоор доройтож Монгол хүн төрөлд дундаж нас эрүүл мэндийн үзүүлэлтээр туйлын дор орж гадаад ертөнцид бидний Монголыг усан сүмж байна гэсэн дүгнэлт хийсэн байсан. Монгол улс маань хоёр их гүрний дунд оршдог цөөн хүн амтай цэрэг зэвсгийн чадал бүхэс орон болохын хувьд нэгний дэмжлэгээр нөгөөгийн нөлөө хараанаас гарах орлого үртэй өөртөө дэмжигч орны нөлөөнд шууд чухам орох аюулыг ямар дагуулж ирснийг 20 дугаар зууны түүх гэрчилж ирлээ. Монголчууд 1911 онд Манчин улсын колоничлолын эсрэг, 1921 онд Дундад Иргэн улс болон Оросын цагаан таны төрөмлийн эсрэг үндэсний эрх чөлөөний төлөө тэмцэнд босож 89-с 90 онд Зөвлөлт Оросын хатуу нөлөөд хараад байдлаас гарахын төлөө дагуул орны тавилангаас ангижрахын тулд тэмцээ. Энэхүү тэмцлийн гол хүч нь залуучууд байсан. Энэхүү тэмцлийн гол хүч нь залуучууд байсаар болно. 1911 онд хаант улсын Итали дэмжлэгээр Манчин улсын колоничлолоос ангижраад Богд хаант олноо өргөцсөн Монгол улсыг байгуулж төрийн байгууллагаа Англи Орос мэдлийн жишээ загвараар тогтоосон байдаг. Хятадын гадны цэргээс нийслэл хүрээнд чөлөөсний дараа Богд хаант олноо өргөцсөн Монгол улсыг дахин сэргээсэн. Гэвч 1921 оны хувьсгалын ялалтыг Зөвлөлт Оросын тусламж дэмжлэгээр хангасны учир зөвлөлүүдийн маягийн төлөвлөсгийн газар хэдийн чандад 1921 оны 3 дугаар сард бий болсноор 21 оны 3 дугаар сараас 7 дугаар сарын 10-ны хүртэл Монгол улс хоёр засагтай явж байлаа. Ийхүү хоёр засагтай байсан 1921 онд ардын эрх хэмжээд заазад хаант засаг тогтсон юм а. Эцэст нь Орос дахь пролетарын диктатурын хэвшил жишээ маягаар Монгол улсаа 1924 онд бүгд найдах Монгол ард улс хэмээн анхны үндсэн хуулийг батлаж тунхаглажээ. Харин 1990 оны хувьсгалын үр дүнд олон намтай
сонгон байгуулагдах төр төвтэй улс төрийн тогтолцоо зах зээлийн эдийн засаг бүхий нийгмийг бий болгон 1992 онд шинэ үндсэн хуулиар баталгаажуулан 20 гаруй жил хөгжиж ирлээ. Тухайн үеийн гадаад дотоод түүхэн нөхцөл бэлгшээ нөлөөнөөс хамаарч тогтсон нийгмийн шинэ тогтолцоо Монголын ард түмэн түүний залуу үеийнхэн юу цаашид төрийн тогтолцоог болсонгүй болгох төр засаг ард олонны нийтлэг архишгийг ойлгуулахад жохом юу шаардлагатай болов гэдэг асуулт зүйсээр уран гарч ирж байна. Дээр үгүйснээр дүгнэхэд түүх урагшлах 1911 он, 1921 он, 1990 онуудын харилцан адилгүй түүхэн нөхцөлд өрнөсөн үндэсний хувьсгал амжилтад хүрэх бүрийг тухайн гадаад нөхцөл байдал түүхэн нөхцөл байдлын гişэл төлөвлөрөөс хамаарч адилгүй шинж байдал бүхий төрийн тогтолцоонууд Монгол оронд бий болж үлдэж ирсэн нь тодорхой ажээ. Гэхдээ монголчуудын хувьд 1990 он олон зуун жилийн дараа хувь заяа тусгаар тогтнол хөгжлийн замаа өөрсдөө тодорхойлон сонгох түүхэн боломжийг нээж өгсөн гэдгийг хэлэх нь зүйтэй. Энэхүү түүхэн үнэн түүхэн боломжийг алдахаас улс үндэстнийхээ хөгжлийг нийт хүн төрөлхтний түүхэн хандлага болон глобал амралтын үйл явцаас салангад үзснээр дахин хэдэн зуун жил хоцорч угсаатан зүйн өвгөц үзэгдэлтүүдийг болох аюул боддоор нүүрлэх юм аа. Иймээс өнөөгийн Монголын улс төрийн хүрээнд эв нэгдэл үндэсний үзэл санааг бүрдүүлэх хүчин зүйлсийг төлөвшүүлэх нь нэн чухал байна. Шинэ мэдлэг, шинэ чадамжийг улс төрийн хүрээнд хэрэгжүүлж чадах гол хүч бол залуучууд бид нар юм аа. Тэр бүх хувьсгалыг залуучууд хийснийг дүүх нотлоно. Монголын хувьсгал, Монголын залуучуудын холбооны эцэг байгууллага, Монголын хувьсгал залуучуудын эвлэл 20 дугаар зууны бүхэл бүтэн 80 жилийг нь бүтээлсэн онцгой гавьяад бид мартахгүй. Чиний төлөө үхий гэж эх орондоо тунгаглаж хамгаалсан Ахмад залуучуудаа баярлалаа. Цагаан орон жилийн цан хүрэг татуулсан хувьсгалаас цаг үеийн түүчэлэн их хөгжлийн гранд гэж буй өнөөдрийг хүртэлх түүх бол манай Монголын залуучуудын холбооны сүүлийн 25 жилийн шинэхэн үеийн түүх юм аа. Нам нь төрийнхөө дээр байдаг. Нийгмээс 50 замаар ардсан нийгмийг бүтээлч буй эгэл идэл залуусын түүх бол бидний хүүхэд балчир залуу насны нэгэн түүх. Өнөөдөр эдгээр залуусын зарим нь бидний дунд орон зайгаа үлдээж эглэгт ирэхгүйгээр одсон ч хийсэн үйл нь бадраагүй хүсэл мөрөөдөл нь бүдгэрээгүй байна. Энэ түүхийг бүтээхээр өөрийн амь амьдралаар дэмжин тааж тэмцсэн олон мянган залуус их хурлын энэ эндрээс гүн талархал илэрхийлж мэхийн ясалж байна. Хагир өвлийн хүлдэнд төв талбайд үлсэж тэмцэж явсан олон мянган залуусын хувьд 25 жилийн дараа өнөөдрийн тухай ямар ч чимэг тачиргүйгээр яг байгаагаар нь ярьсан бол хинж итгэхгүй байсан байна. Бидний амьдралын наад зохион хэрэглээ болсон гар утас, Япон машин, хоёр өрштөө визгүй зорчиж байгаа нь 90-ад оны залуусын хувьд алс холыг өрөөдөл байсан. Хойч үедээ эрдэм сургаж ертөнцийн соёлд хүргэх юмсан гэсэн тэдний хоолын мөрөөдөл өнөөдөр нэгэн биелэл болсон байна. Өнөөдрийн Монгол бол 25 жилийн өмнөх залуусын хүсэл мөрөөдлийн биелэл. Тэдний төлөөлөл болсон залуус энэ мөрөөдлөө биелүүлэхэд тулд өнгөрсөн жилүүдэд хувьсгал хэлцэж, нам байгуулж, сонгуульд өсөлдөж, төр барилцаж, бодлого тодорхойлсон билээ. Их хурлын төлөөлөгч залуусаа үеийн өгтөө өнгөрсөн 25 жилийг бүтээсэн үеийнхнийхээ мөрөөдлийн төлөө ажилласан ах эгч нартаа баярлалаа. Бүтээсэн бүхнийгтээ нүгэлжлүүлж алдсан ардаагтай залруулах үүрэг өнөөдрийн залуус бидэнд ирж байна. Өнөөдөр зөвхөн түүхээ ярих өдөр биш ээ.
өнгөрснөө дүгнэн ярьж, алдаа оноогоо цэгнэж, ирээдүгээ төсөөлж, бодлогоо оновчтой тодорхойлох өдөр юм аа. Энгийн жишээ ярив. Сонины нэг дөрөнд хэдэн зуун саяыг төрөө сулгайлсан эрхмийн тухай мэдээ эд сенсацлж байхад нөгөө нүүрэнд нь хотод амьдардаг хэндээ цахилгаангүй, усгүй, нийтийн үйлчилгээгүй, ахуйн наад захын шаардлагыг хангаагүй айлын элэг эмтрэм амьдрал зурааж байна. Хотын төвийн ресторанд 300 мянгаар нэгэн үдшийг өнгөрөөж байхад сарын 300 мянгаар амьдралаа залгуулж байгаа гэр бүлүүдийн жишээ олноороо байна. Өмчийн ялгаа газар авчээ. Ядуул буурахгүй, нийгмийн үйлчилгээ хэрэгдэд тэнгэр газар мэд зааглан холцоо. Либералистууд ядуул бол залхуурл гэж ярьдаг. Тэмж байж болно. Гэхдээ хэтэрхий олон хүмүүс дундаас доош төвшөнд амьдарч байгааг нийтээрээ залхуу байсных нь гэж буруудах нь туйлшилсан хэрэг болох байх. Ер нь залхуу байлаа гэд мартаж ойлгох нь хүмүүнлэг төрийн бодлого биш ээ. Зах зээлийн зарчмаар чөлөө төрөлхтөөнөр амьдарч чадаагүй гэж хүн амынхаа тэн хагасаас илүү буруутгах гэж болно. Харин буруутгаж байгаа иргэд нь гарааны дэвш боломж олгосон ч өрсөлдөөний зарчмыг хөгжүүлж мэдээлэлээр бүрэн хангаагүй төрийн бодлогын буруу гэж хэлж байна. Үнний хэвтэй төрд ажилласан дарга тэр бүмийн 8 өсөргөж байхад насаараа зүтгэсэн багш байрны үйлчилгээ өгчих хөрөнгөлгүй байгаа нь шудраг юм буу. Төрийн мөнгөөр тендер шалгаруулаад 10% гархуулд авдаг жишг тогтсныг хэн худлаа гэх юм бэ? Төрөөс дурсан тэр бомтон гэдэг үг байдаг үстэй. Хууль адилхан үйлчлэхгүй байх гэсэн бохомдол хоос яриа юм уу? Тийм ээ. Энэ бол өнгөрсөн 25 жилд ардсан засаглалыг хөгжүүлэх амаргүй зам гарсан алдаа юм аа. Энэ бол ардсан хувьсгалыг хийсэн ч либерал ардчлалын энгийн зарчмууд түүний амин чухал механизмуудыг огтулсан юм. Зарим зарчмыг нь бид дүүлгэсэн юм. Төрийн оролцоог зарим салбарт идэвхжүүлж, зарим салбарт хэд хөргөлдүүлсний үр дүн юм аа. Бид засаглалын зарчмуудыг эдийн засгийн оновчтой хөшүүгээр дэмжснээр төрийн үйл ажиллагаанд иргэдийн оролцоо тодорхойгүй, хяналт бэрхжээгүй, төрийн аппарат данхаж, эдийн засгийн салбарт монопол үүсэх хөрс бий болж, хөрөнгө оруулалт үнгүйдэж, бүтээн байгуулалт үр дүнгүй хийсэж байна. Уул уурхайн гинтийн бүм бидэнд эзэмшлэх сэтгэлгээ үлдээсэн бол энэ удаагийн хямрал бидэнд нийтээрээ бэлэнчлэх сэтгэлгээнээс гарах сургамжийг үлдээгээсэй гэж чин сэтгэлээсээ олон залуус хүсэж байна. Харамсалтай тэгэхгүй болтой. Энэ бүхэн хөрөнгө оруулалтыг бодит салбарын хэмжээнд хэмээн хувьснаас инновац, оюуны, боловсролын, шинжлэх ухааны салбарууд сүлдэн тамираа барж, шинжлэх ухааны техникийн хөгжлөөс алс хол хаягдсан үр дүнтэй сууцгааж байна. Уул уурхайн бүүмээс үүдэлтэй тансаглал, бэлэнчлэх сэтгэлгээгээр иргэд гүн хордож, гинтхэн диваажинд хүрэх адган бодолд нийтээрээ автаж байгаа нь үнэхээр харамсмаар. Яг л Universe Best Songs гэдэг уралдаанд шалгаруулалтаар сайхан дурдаг бүсгүй гинт болж гарсан шигэ алгаа ургуулгатуудад амьдралыг нь гингүүлээд өгөх агуу улс төрчийн гэрэл сонгуулиас сонгуулийн хооронд хатцгааж байна. Тэр бүхэнд хүслийг нь хангаад өгнө. Биелүүлээд өгнө. Энэ мөсанууд одоо болсон гэж иргэдээ өмөрөх олон хүмүүсийн ард хувийн сонирхлын зохиолцож, улсын их хурлын танхим, сайдын сундалд суух шунаг бодолдоо шаналж байгааг олж харах тийм хэцүү гэж юу. Найзуудаа, сошиал медиа нийгмийн харилцааны шинэ хандлага хүчтэй өгснөөр салбаруудын тулгымцсан асуудал, шийдлүүд олонний өмнө ил болж, олон салбарын алдаа тогтогдлууд шийдлээ хүлээж байгаа болохыг нийтээрээ мэдэж авав. Тэгш ус байд зөвхөн орлогын, хуулийн, төрийн үйл ажиллагаанаас үүдсэн шудраг ус байдал зэрэг нүднээ харагдах асуудлуудаар хязгаарлагдахгүй болох нь бүгдийн өмнө ил болсоор байна. Олон салбарт асуудлууд шийдлээ хүлээж байгаа юм гэдгийг бүгдээрээ мэдлээ. Хамгийн чухлыг нь бас хамгийн их шуугуулсан, хамгийн их хэвлэлээр яригдсан асуудлыг төр шийддэг харлан бодлоготой болов. Аливаа асуудал дээр зөвхөн гал унтраасан, арчаагүй, аргацсан шийдэл гаргадаг
болжээ. Байдал ийм байхад алдаа засгийн оронд хэвлэл мэдээлэлээр бул барин шантажлах, асуудлын чухал бусын дараад ирэмбийг алдагдуулах, бүхэл бүтэн компанид ажлууд төрийн бодлогын залгамж чанарыг нурааж эхэллээ. Үүнийг нь овчноор ашиглах бүхэл бүтэн сүлжээ хэвлэл мэдээлэл иргэний нийгмийн байгууллагаар хязгаарлалтаа болж бүр хөрөнгө оруулагчид Монголын эрх ашигыг хооронд нь сүлгэлдүүлэх, үр ашиг ач холбогдлынхын нэрмэн дарааллыг алдагдуулж байгааг нуух хэрэггүй. Энэ бол бидний хамтын зовлон. Энэ бол ардчсан Монголын зовлон. Мөрөөдлөөрөө мөрхөж байгаа өнөөдрийн бидний аслан. Залуу зөвлөлтүүд нийт залуус бидний урд хангалттай орон зай, өрн хүндтэй зорилт хүлээж байна. Бусдыг та сайн эсвэл муу болгож чадахгүй. Тэд ч бас таны адил эрхчлөөтэй. Тэд өөрсдийгөө мэднэ. Гэхдээ таны бид бүгдийн амьдарч байгаа Монгол улс эх оронд маань өөрөө чинь оролцоо байхгүй. Хэн нэгэн этгээдүүдийн хүсэл зоригоор явж өнөөдрийн энэ дүр зурагт хүрсэн байна. Өнөөдрийн амьдарч буй энэ нийгэм бидний хүсч тэмүүлж буй нийгэм мөн байна уу? Шидэх шулуу орлоо хөрхөн гүлэг бай гэдэг шиг Монгол залуу хүн та хэн нэгний эвгээл Азад гихээ хүлээж суусаар өөрөөр өөрсдийгөө зөвдөгдөг цаг нь ирэхээ хүлээж суусаар өнөөдрийг барж залуу чигээрээ өртөлж байна. Одоо цагт жирийн Монгол залуу хүн нам бүлэглэлийн эрг шуурга олохгүй бол өөрийнхөө чадлаар дэшээ гарах боломж хэр байгаа вэ? Цаашлаад бүлэглэлийн явц эрх ашигын үүднээс төрийн үйл ажиллагааг бохирдуулаад бодлаа. Үүнийг бид хүлээн зөвшөөрөх ёстой юу? Манай зарим мондрочууд одоо шилжилтийн үе учраас төрийн болон нийтийн салбар замраагүй. Зарим тохиолдолд шудраг ус байх нь зүй ёсных гэх нь холбоо байдаг. Гэтэл шилжилтийн үе бүхэл бүтэн 20 гаруй жил үргэлжлээд хүний нэг насны амьдралын тал шахам хувьд шилжээд дуусдаггүй юу гэж ойлгох вэ? Хүссэн үсээгүй эдгээр асуудлыг шийдэж байж хөгжлийн дараагийн алхмыг хийнэ. Зовлонгоо даван туулж байж илүү сайхан нийгмийг байгуулнаа. Бид мөрөөдлөө шинжлээгүй юм шүү. Бид том сэтгэж чадахгүй том үйлс бүтэхгүй. Өнөөдөр миний Монголын залуус Олимпийн хэмжээнд мандаж, сумод рекорд эвдэж, Эверестэд амжирч, хаа холын Холливуудын хаалгыг догшиж, шинжлэх ухаан технологийн эрхний хөдөлгөөрлсөн корпорацид шийдвэр гаргацаж, дэгжин бүсгүйчүүдийн загварыг тодорхойлцож, түүхийг бичилцэж эхэлсэн. Залуусынхаа мөрөөдлийг төрн гүйцэхэ болжээ. Хүсэл мөрөөдлөө хүн бүр өрх хүлээрээ хамт олноороо улс эх орноороо шинжлэх шаардлагатай болж байна. Тиймээс одоо төр улсаараа том мөрөөдөж, том ярьж, том сэтгэж, том хийх цаг болжээ. Шилжилтээ төгсгөж, төрөө тамиржуулж, улсаа өөдөн татаж, иргэнээ боловсруулах цаг нь нэгэнт иржээ. Өнгөрсөн түүхээ зарж биш, гайхам түүх бүтээж залуудаа сайхан амьдрмаар байна. Олон хүнд ад жаргал бэлгэхийн тулд бид энэ бүгдийг зоригтой хэлж байна. Иржвэ 30 жилийн түүх бол хөх Монголыг босгосон миний үеийнхний түүх байх ёстой. Бид бол өнөөдрийг барагсад биш, түүхийг бүтээгч том мөрөөдөлтэй манай үеийн юм шүү. Залуусаа. Хоёрдугаар хэсэг. Бидний түүхэн зорилт ба алтан мөн. Мөнх тэнгэрийн хүчин дор их сүүл зайлын нэвэлт дор гэсэн мөнхийн нүрэг бидний эксистенцүүд
дээрээс мөрдөж ирсэн түүхийг бид мэддэг. Монголын улс төрчөө хэмээх хүндрэлтний агуу их түүхэн Судар дээр тэнгэрээс заяа төрсөн хэмээн эхэлдэг нь үнэн бодиттой мэдээлэл хэмээн итгээд эцэг өвгдийнхээ агуу түүхийн мөрөөр өнгөрсөн ч болов өнгөйхэд түүхийн янз бүрийн давцанд сайн муу үлдэж ирсэн монголчууд та чинь энэ дэлхийн топ тэргүүн үндэстэн угсаатан мөн босуу хэмээх бардамнал өөрийн ирэхгүй төрнө. Өнөөгийн залуучууд та бид энэ домогт асуудлыг сайтар нэгтгэн судалж мөрдөн мушгиж экспедицийнхээ эрдэм сургаал суу бэлэгч шамдан суралцах түүхэн цаг үе ирсэн гэж Монголын залуучуудын холбоо үзэж энэ асуудлыг та бүхний өмнө шинээр дэвшүүлэн дэлгэж байна. Монголчууд бид түүхийн ингүүд дадаад жохом хэн юм бэ гэдгээ мэдмээр байна. Төмний хөл нухлагдан гიშгэрдсэн цорхоноохой дэвсэг рүү аль эсвэл хүмүүн заяаны их гүрэх түүхийн эзэн юм уу? Хэдийгээр түүхийн нухчаанд бүдгэрч баларч байгаа ч гэсэн бид эхэс дээдсийнхээ анхлан гаргасан гэгэрлийн агуу их зам мөрийг бүр мөсөн арилан олох ёсгүй. Хүндрэлтний балар харахгүй үеэс бидний өв дээдс эргэн нүүх хорвоо болон нард ертөнцийн хөгжлийн зүй тогтолыг танин мэдээ оддын эрчим хүчний дээд нэгдлийн хуулиар энэ хорвоогийн бүхэл юмс үзэгдэл тулган хүлээлгэсэн оршин амьдрахын зарчмыг ягшлал мөрддөг гэрээтэй байжээ. Энэхүү гэрээ нь хүндрэлтний зайлшгүй мөрдөх ёстой зөв ажил төрөх ёсны алтан зарчмуудыг өөртөө агуулсан экстенцийн танин мэдхүүн иж бүрэн зохицолбор юм. Ийм агуу их өв сан миний Монголоос өөр хаанч байхгүй гэдгийг омог бардам зориглон хэлмээр байна. Хүндрэлтний гэгээлэг сэхэлэг хэсэг нь Монголын замаар орсноо хүлээн зөвшөөрч зөв гарцыг нүүдлийн соёл иргэншил буюу монголчуудын суу ухаанаас эрен хайсаар байна. 2010 оны үед Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч асан Билл Клинтон Шанхай орны тэргүүн нарын ээлжид зөвлөгөөн дээр хүндрэлтэн буруу замаар орсон нэгэн тодорхойллоо. Америкийн ардчлал мухардалд орж шинжлэх ухаан зогсонгүй байдалд хүрч шашин үүргээ үүсгээд дуусч байна. Зөв хөгжлийн шинэ гарцыг бид нүүдлийн соёл иргэншлээс монголчуудаас хайх өөр аргагүй хүрлээ хэмээн мэдгдсэн нь олон хүний сонрыг мялаж тэд Монголын зүг жихэд эзлийг дэмжих болсон билээ. Энэ нь өнөөгийн залуус та бидэнд буурал түүхийн өмнө хүлээх асар их үүрэг хариуцлага оногдуулж байгаа нь тодорхой. Хэрвээ та бид Монгол эх орн, Монгол хүн гэж жохом юу юм? ертөнцийн бусад хүмүүнээс юугаараа ялгаатай юм бэ гэдгийг бодит байдлаар танин мэдэж чадах аваас ямар аргагүй хүмүүсийн үрсэл болохоо дүрэн мэдэрч энэ ертөнцийн хаан ч гэсэн омог бардам харц дээгүүр зориг төгөлдөр авах нь агуу экстенцээ улам илүү бишрэн өмнөдөж багахан дээдлэх болно. Бидний монголчуудын экстенц омог бардам цэвэр ариун үнэн шудраг оюун цэлмэг төгс төгөлдөр байж ертөнцийн оршин тогтохын зүй тогтолыг танин мэдэж эрчим хүчний харилцааг нээн эзэмшиж байгалийн болон байгалийн бус бүх хүчийг төвлөрүүлэн агуу их зорилгоо хэрэгжүүлэхэд ашиглан хүмүүн төрлөختнийг Монголын аюулаас хамгаалan алтан дээд үнний ёс жайгийг тогтоохоор баатаргаар тэмцэж ялан дийлж мандан мадарч явсныг түүх гэрчилнэ. Энэ гэгээн тань мэдхгүйгээр өнөө үеийн хүндрэлтэн гачигдаж Монголын замд улам гүн гүнзгий шигдэж амин чанарууд нь мөхөж туйлдан дөрөөцөө сүүлийн өмнө ирсээр байгаа гашуун үннийг харамсалтай ч гэсэн хүлээн зөвшөөрөхөөс өөр аргагүй хүрээд байна. Бидний эцэг өвөг яг зэрэг хүч чадлаараа ертөнцийг зочиож байсан бол өнөөгийн залуус бидэнд эцэг өвгдөөс уламжлан ирсэн оюун ухаан суу бэлгээрээ хүмүүн төрлөختнийг Монголын замаас аврах түүхэн үүрэг оногдож байна. Монголчууд хүн төрлөختөнд оюун ухаан бэлгэлсэн юм гэж Немцийн агуу хүн ухаантан Фридрих Гегель баталж байсан бол ирээдүйн эзэнт гүрнүүд болвос оюун санааны эзэнт гүрнүүд байх юм гэж Английн улс төрч агуу их Уинстон Черчилль зөвгөн хэлсэн байдаг. Бидний эцэг өвгөд гэгэн дээдс минь
оюун ухааны эзэнт гүрэн гэдгийг жинхэнэ утгаар нь байгуулж ертөнцийн даяар албан суурьтуулж байсан түүхтэй. Бид тэдний уртын үзүүр, өргөний зах, яс махны дасархайн билээ. Би та бүхнийг эцэг өвдийнхээ алтан дэд үнний сургаалуудыг нэвтрхий сайн судлаасай гэж хүсэж байна. Эдгээр сургаалууд нь байгаль дэлхий болон хүн төрөлхтний үүссэн цагаас эхлэн монголчуудынхаа шүлсний хөөсөөр ундааж, шүднийхээ махаар хооллож, үхсэдтэй хатаах хүртлээ ядарч зовж, хүсч, тэмцэж, тэмтэрч, алд биерээ туулан явсаар цуглуулж олсон агуу их тань мэдхгүй их хүрэн зургагийн амин хэлхээний алтан аргамжаа, алтан сүлжээ билээ. Монголын нуус товчоо их эзэн Чингис хааны алтан дээд гэрээ, төрийн 8 зах аялгау, хөх Монголыг нийгмээр бадраах бодогтой их засгийн алтан дээд үнний аялгау зэрэг өв сургаалууд хатуу хөцөө зам мөрийг туулж бусдаж алгуулахынхаа босгон дээр монголчууд бидний их хувь тавилангаар ямар нэг хэмжээгээр бидний гал дээр ирчгээд байна. Их эзэн Чингис хаан монголчууд та бидэнд тэнгэрээ битгий мартаарай, хөх толгоо битгий гээгээрэй гэж гэрээсээ захиж үлдээсэн байдаг. 800 жилийн дараа та бүхэн шавар шаваардаж, үнэн худал, цэвэр бохор холилдож, төр засаг нь зөв бүхнийг буруугаар дийлүүлж, мэддгийгээ сүйдэхгүй, мэдэхгүйгээ бурхан даатан, танин мэдхгүй гэж юу ч үгүй. Хүүхэд нь хонглын гэрэл бараадаж, эмс огт нь хадан дээр нурууга зовон, хүмүүний цуглуулга, хэрүүлийн далай, уруулын уранхай болж, алмас хаанаар суучсан байх болно гэж айлдсан байдаг. Энэ хэлсэн бүхэн гişний оновчтой зүйл болохыг батлах шаардлагагүй. Нэгдүгээр хэсэгт дурдсан ба та бүгд шууд ойлгож байгаа гэдэгт итгэж байна. Эдгээр алтан судруудад урд өмнө хаанч гинэсч сонсож байгаагүй. Зөвхөн хөх толгод Монгол хүнд эцэг хийсэн заяасан амин чанарууд тэдгээрийг нээн ашиглах арга замаас эхлээ ертөнцийн эрчим хүчний нэгдлээс хүн төрөлхтөнд тулган хүлээлгэсэн зарчмууд мөнх оршихуйн амьдрахын дэгжээ төр болон нийгэм засаглалын амин чанаруудыг эрчмийн дээр өндөр түвшинд тусгасан байдаг нь үнэхээр бахархалтай. Монгол алтан их улсад ард маягаар амьдарч исэн хид чимээх амин чанартай босоог өрөөс наран саран сүүн өгөхөөс амин эрчим авсан хэдий ч онолгон замаар зов зүдрэн олон зуун мянган жилийг туулж гэгэрлийн мөн чанарыг танин мэдэж өөрийгөө хөгжүүлсээр хүн хэмээх агуу бодлогыг бий болгосон түүхийг энд дүрддэг. Хүн гэдэг хөгжлийнхөө үе шатны дөнгөж хоёр дахь нь бөгөөд гидсэн зарчгаар зорилгон биелждэг өчүүхэн амьтан хэмээн тодорхойлсон байдаг. Хүн хөгжлийн буруу замыг сонгох юм бол гуйж хоолоо олдог булааг нь булаад зансан булхайг нь дээрэмдэж амьдэрдэг боовлохайг нь болон хуурдаг гэжээ. Монголчууд буруу хөгжлийн замыг засаглалынхаа эвтрээр бүр мөсөн хааж зөв хөгжих гарцаагүй байдлыг бий болгон хүнээ тэнгэрт мэндэлж ертөнцид бойдсон эргүн хэмээх төгсдөө түүнийг төрүүлж чадсан нь хүний нийгмийн хөгжилд оруулсан их хувь нэмэр юм аа. Хүчит зэрэг алтны сангаар зогсох засаг хүчлэн байлдаж хядан сүгдүүлж чаддаг боловч хүмүүнээ эргүүн дэмж элж ил болон хүмүүжүүлж гурван олонлогчтой засаг байгуулан байгуулсан нэг нь Монголоос өөр үгүй. Босод хүмүүс монголчуудыг дуурайх хэл хөл байж авьяас байхгүй. Авьяас гэдэг эцгээс хүүд долоон дээд эцгээс нь удамшин ирдэг зүүн гих байгалийн бус хүч бөгөөд хөх толгоныхаа амин чанараар түүнээс ирээдэг гэж бахархалтайгаар тэмдэглэсэн байдаг. Их Монгол улсын үүслийн 3 эрдэнэс үүсч 5 тусгаар тогтмол амьттай, бөөгүйгэн тарихтай, анд орон зайтай, ураг төрлийн төлтөй, айргуулын засаглалтай, мөнх төмрийн орон бөгөөд их дэлхийн хэм боловч хорлоос сүйрхээд унах зурхайтай болохыг энэ бүгдээс тань мэднэ. Бид өнөөгийн
нийгэмд хүндрэлтний өмнө тулгараад байгаа элдв янзын бэрхшээлүүдийн учир шалтгаан түүнээс гарах арга замуудыг онлын өндөр түвшинд онж гэгээр хэрэгжүүлэх болно. Хүндрэлтэн Монголын замаар олсон болохыг яс махандаа хүртэл бүрэн ойлгож, Монголын гадаад илэрх нь өсөлтөнгүүдийн талцаан болохыг бүрэн гүнзгий мэдэрч, өөрсдийнхөө өнөөдрийн арчаагүй байдлаас ичнэ. Хөх Монгол иргүүнийг нийгмээр бадраах утгатай нэр үт засгийг амин чанараар нь байгуулах гэж юу болох? Тэр нь хэрхэн үл тасрах долоон голтой болж яаж ирчимнэн ард түмнээ бадраадаг болон өнөөдөр бид төрөөрөө хэрхэн бутаагдаж буруудан дөрөөлж байгаагийн учир шалтгааныг тань мэднэ. Үнэн дээр тогтсон бүхэн их эвлэрлийг бий болгон хүч болгон тулдаг. Худал нь эвдэрлийг бий болгодог алтан дээд үнний зарчмуудаас зай төдийг ажихад Монголын зам руугаа булсан орж аливаа тийм үсгийг их усүр олдгийг ойлгоно. Би Монгол иргэн их эзэн Чингис хаан гэсэн нэрүүдийг амин чанараар нь тайлж дээд төвлөрслийн гүн утга учрыг мэдж байна. Бид өнөөгийн итгэл үнэмшил оронгоо иргэн ямар ч асуудлыг их бүрэн зургагийн хэлхээ олбоо тэдгээрийн амин чанарын өндөр дээд түвшинд танин мэдэх чадварыг эзэмшин танин мэдхүүн цар хэмжээ өсөж нэмэгдэн танин мэдхүүн болон бие сэтгэлийн агуу их хүч хоригдлогдно. Монголчууд цагдаагүй, шоронгүй, эмнэлэггүй нийгмийг байгуулна. Хөх толгод Монгол иргүүнийг шорон цагдаагаар мохоон гэвэл эцсийн туранхай мороор ölüm барс хураатай адил гэж үздэг гүн ухааны учир утгыг ойлгон хөх толгоныхоо амин чанарыг ашиглан зэрлэг мөнхгүүд ид шидийн гэж бодох чадварын эзэн болох боломж өгнэ. Амь зураг амьдрахын бодит ядгаад танин мэдэж амьдрахын зам мөрийг хөөхөн хамтаар хариуцах засаглалын хэлбэр мөн болохыг ухаарна тогтоон барьж хэрэгжүүлж ирсэн арга замыг бид өөрийн болгоно. Эцгээс яс удамшин эхээс цус уламжлан ирж бодон ургийн алтан хэлхээ үе дамжин үүсгдэг болохын учир шалтгаан амин чанарын хэлхээ холбоог гүн гүнзгий танин мэдэж Монгол эмэгтэй цус 5 тусгай тогтнолын нэг болохыг ойлгож эмэгтэй хүний үн цэнийг улам илүү мэдрэн хүндэтгэх болно. Эргэн нүүх хорвогийн жамнисыг даган мөрдөхгүй байгаагаас үүс бий болсон хохирол хүндрэлтэн даахааргүй хэмжээнд хүрч байгаад хүндрэлтний өмнө тулгараад байгаа элдв янзын гамшиг сүрэл бэлхний харуулж хор усшийг нь амсаж мэдэрч туйлцаар байна. Газар хөдлөлт, ган гамшиг, галдуулын дэлбэрэлт, хар салхи, цунами, цөлжил төдийгүй дэлхийн нийтийн хамарсан эдийн засгийн хямрал, дайн байлдаан, ядуур гуйламжлал, өрсөлдөн өвчин гэх зэрэг олон асуудлуудын учир шалтгаан түүнийг арилгах арга нь монголчуудын гүн ухаанаар тайлбарлагдах нь улам бүр тодорхой болсоор байна. Гэгээр боловсрол, мэргэшил, нийгэм, төр засаг, хүний хөгжил, хүний эрх, ертөнцийн орчинд тогтнох үндэс, хоорондын уялдаа холбоо, эрч хүчний тухай танин мэдхүүн асар өндөр түвшинд хүрч оршин байгаа ертөнцийн оосорлогдсон, олон лөвдөж, сүлжигдэн жам ясыг бүрдэн нэгэн зогц болон нэгдэж амьдрахын зөв замаар эргэлт буцалтгүй итгэл төгс алхан эрдэм мэдлэг суу билгийн жинхэнэ эзэн болцгоо агуу их хөв заяа та бидний өмнө нээлттэй байгааг санагдуулахад таатай байна. ертөнцөөс хөх нуруутын суу гэдэг өмч болгон гэсэн аялгау 35 эрдэм оршихуйн олд 99 тэнгэр хизүүгийн олд 550 шалтгаан хүслийн олд 99 арга сэрхүйн 90 цэвэр шудраг ахуйн 10 түгээмлийн онол үүслийн 3 эрдний сэтгэхгүй үрийн олд 9 хүслийн хүчин бодолтой тэмцсэн 950 мөлсөө зүтгэлийн олд 9 мөрний сав шимийн үнэн нүүхийн олд босоо голжит нэр үд засаг үрдийн олд босоо голжит нэр үд дэмийн жинхэнэ нууц нь миний дурдсан дээрх судруудын мөн чанар нь болж эзнээ хүлээн одоохондоо зүүрмэглэн
байна. Энэхүү агуу их өвгийн жинхэнэ эзэн нь өнөөгийн залуус та бид бүгд сэрэх хувь тавилан зөвхөн бидний үеийнхэнд оногджээ. Анх сонссон хүнд харин юм шиг сонсогдох сая миний хэлсэн бүгдэд Монгол амин чанар та бидний өвлөн авч удамшуулан үлдээх ёстой жинхэнэ нууц нь оршиж байгаа билээ. Залуусаа монголчууд бид мянган жилийн өнгөрснөөс түмэн жилийн ирээдүйг байгуулдаг өв соёлтой ард түмэн гэдгээрээ бахарх ёстой. Гуравдугаар хэсэг. Ирээдүйг ухтаж мэдэж, досож бэлдэж, дэсэж үлдэнэ. Би илтгэлийн эхний хоёр хэсгийг дуусгаад энэ хэсгийг эхлүүлэхийн өмнө та бүдийг дээр хэсэгт дурдсан, дэлгэсэн алтан үннийг бүрэн дүүрэн хүлээн зөвшөөрч, цаашдын үйл хэргийг хамтран эхлүүлэгч, өрнүүлэн довтлогч, их үйлсийн эзэд болох түүхэн үр хүлээсэн нэг үеийнхэн гэдгээ бүрэн дүүрэн батлан илэрхийлэхийг хүсэж байна. Өнөөдөр ийм дөрөө байхыг их эзэн Чингис хаан 800 жилийн бэртээ бошглон үлдээснийг 5 мэдрэхүүгээр батлаад зогсож байх. Нэг талаасаа бид азгүй, нөгөө талаасаа дээр дэлгэсэн алтан үнний гэрээг сэргээн нийт монголчуудаа заан ойлгуулж, олноороос ихэж, зөв тань мэдэж, сайн боловсрон гээгээрч төлбөртэй хөгжлийн замд оруулах, их ажлыг гадна зохион байгуулах түүхэн үүрэгтэй залуус юм аа. Хөх Монголыг өмнөх 300 жилийн залуус дохиож байгаагүйгээр босгож, нийт хүндрэлтний хөгжлийн шинэ үеийг эхлүүлэх гайхамшигтай үүрэг бидэнд түүхээр оногдож байгааг энэ эндээс зарлаж байна. Их эзэн Чингис хааны алтан дээд сургаалууд дээрчин задарч байгаа бол та энэ ертөнцийн хамгийн агуу. Хэрвээ таны дээр өөр хэн нэгэн байгаа бол та бусдын мэдэн ш. Өөрийн үүдгүн боол ба харин үүдүндээс өөрийгөө бүүд орд үздэхгүй гэсэн Ихстэйцийн сургаалыг санах тун. Их дүүх, ив зориг, их хэвлэрлээс эхэлдэг. Алсыг хар, ихийг хүс. Их Монголын үнэн дүүхийг уламжлан сэргээх агуу их үлсэд та бүхнийг урайлан дуудаж, тунхаглан зарлаж байна. Өнөөдрийн энэ үеийг хүртэл алтан сургаалуудыг амнаас ам дамжуулан уламжлуулж ирсэн ой хүүхэд бидний хэлвчигт ойлгохоор тайлсан, буулгасан бидэнд зааж байгаа буудлуудаа үеийнхнийхээ өмнөөс өвдөг сүмдэн талархаж үр хойчтой алдаршуулан мөнхөлхөө хандгаалъя. Энэхүү их үлс нэгдэхийг Монголын нийт ард түмэндээ Монголын залуучуудын холбоо уриалж байна. Монголын залуучуудын холбооны 5 дугаар их хурлаар бид шинэ үндсэн дүрмтэй боллоо. Нэгэн сарын дараа гэхэд үндэсний залуучуудын зөвлөл аймаг дүүргийн баг чуулган сэтгэлтэй, нэтгэлтэй зөв сайхан залуусаар бүрэн бүрдэж улс төр нийгэм эдийн засгийг дараагийн 30 жил хөгжүүлэх их аяндаа нэгдэн гарах гэж байна. Монгол залуу хөх толгойд хүн бүр өөрийгөө үйл голон энэхүү гал тэргэнд амжиж суухыг уриалж байна. Монгол улсын хөгжлийг хөтлөх, эрх мэдэлтэй нэгдсэн залуучуудыг төрүүлэх, ард түмнийхээ нийтлэг эрх ашиг, сонирхлыг хамгаалах, дэмжих зорилготой үндэсний хэмжээний залуучуудын байгууллага болохын хувьд үйл ажиллагаагаар ардчилсан, нээлттэй, ил дод, хариуцлагатай байх зарчмын дагуу явуулж, алтан үнний талд тууштай зогсож, иргэдээ эрх мэдэлтэй байх, бие даасан, хариуцлагатай байж, эв нэгдлээ сахиж, доктортой хөгжих суурийг бүрдүүлэхин төлөө ирээдүйг уртаж мэдэж, досож бэлдэж,
дэсэж үлдэн тэмцгээ энэ өндрөөс батлан илэрхийлж байна. Ард түмэнд алтан дээд гэрээ байдгийг үл мэдэгч хүн зэрлэг. Их Монгол улсад үүслийн гэгээд дээд үндэс байдгийг үл ойлгогч хүн мунхаг. Эцсийн шийдвэрлэгч нь ард түмэн байдгийг үл ойшогч хинч хүн алуурчин. Зэрлэг мунхаг алуурч гурав төрийн тураал ба нийтээрээ гэмтэй байхын их хүрэн байдаг. Богшмол хэцүүгээр нийтийг бутааж, итгэлийг нь булааж, буцаан худалдаад, буруу бүгдээр зөвийг нь дийлүүлдэг хүн хорлол дарангуул бас төрийн тураал мөн. Их эзэн Чингис хааны мөнхийн зэрлэг болсон алтан дээд гэрээг мартвас бид үжирхэл хөгжлийн жимт нийгмээр бутаагдан өөрийн өөдгүйд боослох юм уу? Марвас чи хөндлөнгийн идэж болж алдаандаа өхүүлэгдэн доройтуулагдаж тамлагдмуу. Мөрдвөөс чи нийгмээр үндэслэн бадарч хөх Монгол болж ертөнцийн хүмүүнийг гэгэрүүлмүү гэсэн экстецийн алтан дээд сургаалаар энэ илтгэлээ өндөрлөж байна. Залуусаа сэрэг цаг боллоо. Салхи мэд түгээд бай. Нийтээрээ оролцдогоо. Бүгд нэгтгэдэн. Мөнх хөх тэнгэр минь биднийг эвэн бэлтгэх болтугай. Хурай хурай. 17-р жарны Сортуу чимээх модон хонин жилийн хаврын дунд шаргцсан туулай сарын шинийн 8-наас 9 Улаанбаатар хот. Та бүхэнд баярлалаа. Монголын залуучуудын холбоо үзүүлж байна.